баярлалаа. Дөнгөж сая бидэнд чинь мэдээлэл ирлээ. Яг одоо Монголын үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо дээр Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийг өндрөөр үнэлэх, үнэлэмжийг дээшлүүлэх талаар засгийн газар Монголын үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо хажууд толгогч эзэд эрдэмтэд судлаачдын хамтарсан хэлцүүлэг болж байгаа юм байна. Энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг манай телевизийн сурвалжлагч Алтан Хүү ирүүлсэн юм. Нэг өрхийн сарын дундаж орлого 573 мянган төгрөг байгаа бол сарын дундаж зарлага нь 577 мянган төгрөг байна гэсэн статистик судалгаа байдаг. Эндээс харахад өнөөдөр бас Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэх, цаашлаад хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг бас 140,400 бас дээшлүүлэх юм шаардлага тулгарч байгааг ажил эзэдийн нэгдсэн холбоо болоод Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоотын зүгээс одоо хэлж байна. Учир нь одоо 2 жилийн өмнө 140,400 төгрөгөөр нийтдээ нэг 30 гаруй килограмм мах худалдан авдаг байсан бол өнөөдөр дөнгөж 15 кг махыг одоо бас 140,400 төгрөгөөр худалдаж авч байна гэсэн юм судалгаа бас харагдаж байгаамаа. Тэгэхээр зайлшгүй хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлэх, үүгээрээ дамжуулаад хөдөлмөрийн үнэлэмжийг одоо бас нэмэгдүүлэх шаардлагатай гэж албаныхан онцолж байна. Үүнд бол төрийн оролцоо нэгдүгээр маш их чухал. Учир нь нэг талаас төрөөс дэмжлэг татаас гэхээсээ илүүтэйгээр яг энэ ажиллаж байгаа ажилчдынхаа ур чадвар дээр нь одоо бас анхаарч сургалтанд хамруулах чиглэлээр бол ерөөдөө төр бас дэмжлэг үзүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Ингэснээр Монгол хүний бас хөдөлмөрийн бүтээмж дээшлэн, харин хөдөлмөрийн бүтээмж дээшлснээр хөдөлмөрийн үнэлэмжийг одоо бас нэмэгдүүлэх юм боломж болцоо байна гэдгийг өнөөдөр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо болоод ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооноос мэдээллээ. Ер нь Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж ямар хэмжээнд байгааг маш олон зүйлээр тайлбарлаж байна. Өнөөдөр 40 гаруй мянган одоо Монгол залуус Солонгост очиж одоо хөдөлмөр эрхэлж байна. Хоёрдугаарт өнөөдөр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 140-400 байна. Ер нь энэ дундад цалин дэслэх хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ бол 23.5% байна. Харин зах зээл хөгжсөн улс орнуудад энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ тухайн улсынхаа одоо дундад цалингийн ер нь 50-аас доош хувийг эзэлдэг. Тэгээ энэ хэдгээр үзүүлэлтүүд бол ер нь Монгол улсад одоо хөдөлмөрийн үнэлэмж, тэр дундаа хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ ямар түвшинд байгаа вэ гэдгийг харуулж байгаа юм. Саяхан нэгдсэн үндэсний байгууллагаас Монгол улсын засгийн газартай хамтран зохион байгуулсан одоо судалгаагаар 72 орныг хамруулсан одоо судалгааны дүнгээс авч үзвэл ер нь энэ цалин хөлс орлогын байдлаараа Монгол улс 72 орны 66 жагсан байна. Тэгэхээр энэ байдал бол улс орны эдийн засгийн өсөлт, хувь хүний одоо амьдрал, арга ирийнх нь одоо аж амьдралыг дээшлүүлэх энэ асуудал одоо наалдж өгөхгүй байна. Өөрөөр хэлбэл хөдөлмөр эрхэлж байгаа хүний хөдөлмөрийн үнэлэмж хэд доогоор байна гэсэн үг. Тэгэхээр Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос өнөөдөр Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэх энэ чиглэлээр засгийн газрын төвшөнд, ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооны төвшөнд энэ чиглэлээр одоо судалгаа хийдэг эрдэмтэн судлаач нартайгаа энэ Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж өнөөдөр ямар түвшинд байгаа юм? Ямар арга хэмжээг авч явуулахгүй бол болохгүй байгаа юм. Тулгамдсан одоо ойрын ямар одоо зорилт асуудлууд байна уу гэдэг чиглэлээр одоо санал бодлоо солилцож байна. Тодорхой шийдэл гарна. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэх хугацаагүй юм кампани ажлыг эхлүүлсэн байна. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлэх ийм хэлтсээр явагдаж байгаа. Энэ цаг үед энэ хэлтсүүлгийг зохион байгуулж байна. Хэлтсүүлгийн үр дүн бол одоо 3 тал болж одоо ажил олгогч нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ тэд байх ёстой. Ийм учраас одоо нэмэгдүүлэх боломжгүй байна гэж хэлхийн хооронд байдал юм байна. Одоо хэдүүлээ ингэж хөдөлмөрийн хөлснийхөө доод хэмжээг нэмэгдүүлье. Бусад улс орнуудтай харьцуулбал одоо манай улсын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ хэд доогуур орсон байна гэдгээ бид хүлээмжших ёстой. Ийм учраас өнөөдрийн хэлэлцүүлэг бол маш өндөр ач холбогдолтой болох байх. Энэ хэлэлцүүлгийн үр дүнд энэ Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж өмнөх түвшингээс илүү эрс дээшлэх хамгийн анхны алхам бол улсын хэмжээний хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ боломжийн түвшинд одоо хүртэл нэмэгдэх энэ боломжийг л бид хүлээж. 2 жилийн өмнө Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 196 мянган төгрөг болгох ийм шаардлага саналыг тодорхой судалгааны үндсэн дээр тавьж ирсэн. Тэгэхээр 2 жилийн өмнөх одоо тухайн үеийн үнийн өсөлт, ер нь тухайн үеийн эдийн засгийн өсөлт өнөөдрийн түвшинтэй харьцуулбал харьцангуй арай доогуур байсан. Тэгэхээр улс орны эдийн засаг өсөж байна, боломж олцоо нэмэгдэж байгаа бол 2 жилийн өмнөх түвшингээс илүү одоо хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг болгох боломж байна гэж үзэж байгаа. Энэ чиглэл дээр бид нар наривчлсан судалгаа хийж
Тэгээ мэдээж энэ зөвхөн Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбооны саналаар энэ хөдөлмөрийн улсын доод хэмжээ тогтоогддог биш. Гурван тал энүүн дээр харилцан ярилцаж, тохиролцож бас энэ чиглэлээр нарийн судалгааг бас нэлээд наривчлан хийж тогтоох ёстой. Бас одоо төр засгийн дэмжлэг чухал шаардлагатай. Яагаад гэвэл энэ дээр бол өнөөдөр ажил олгогчдыг одоо өөрсдийн одоо сургах, аж ахуй эрхлэх үйл ажиллагаагийн сайжруулахад дэмжлэг үзүүлэх. За нөгөө талаар ажилчдыг бас одоо тодорхой хэмжээгээр сургаж, бүтээн хэмжээнд дэвшлүүлэхэд төр өнөөдөр анхаарч байгаа хэрэгтэй. Яагаад гэвэл өнөөдөр ажил олгогчд бол татвараа төлж байгаа тийм ээ. Тэр татвараас нь эргүүлээд тэр одоо ажил олгогчдыг одоо дэмжих тийм арга хэмжээнийг явуулснаар ажил олгогчдын өөрийнх нь ашиг орлого нэмэгдэнэ, ажилчдын цалин нэмэгдэнэ, аж ахуйн нэгжийн ашиг орлого нэмэгдэх, ажилчдын цалин нэмэгдэх тэр хэмжээгээр улсын одоо улсад төлдөг тэр ашигтай үйл ажиллагаа бас нэмэгдэх, улсын сан хөмрөг нэмэгдэх. Энэ бол хоорондоо ийм уялдаа холбоотой асуудал учраас өнөөдөр төрийн дэмжлэг бол маш чухал. Яагаад гэвэл юу бид нэр төрийн дэмжлэг гэдэг анхор төрөөс зүгээр одоо татаацаг өгч юм уу тийм ээ. Одоо ханд өгөөч гэж бид нар хойж байгаа биш. Тэр одоо хэрэгжилтийн ажилчин бэлддэг тэр системийг маш сайжруулах.